Зя ажилдаа гарья да. Тараг нэгсээ халааж аваад явъя. А өнөөдөр чи одоо ингээд авах чинь нөгөө нэг 11 цагаас авдаг гэж байгаа аваад хас гарфтаа. Тэгээд юу руу явах юм? Хоёр руу явах юм. 1500-аар явдаг руу очиж байгаа шүү дээ. Айгу олон удаа авч ирсэн. Тэрийг очиж байна да. За эндээс л очиж аван да. Энэ тараг урагшлангууд нээш очиж чек хийгээд энэ хаалгаруудын нэг рүү л аа. Ямар нэгэн салхитай байна. 32 дугаар хаалганд байна. Хоёр дахь хаалганд тэр олбар шир трак зогсож байна. Тэрийг гарахаар оргоно. Үчи авчлаа. Айгу салхитай биш үү? Зүгээр явж байхад хүртэл машин савлуулж байна. Тэгээ. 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 Одоо 11 цаг болж байна. Одоо ингээд унтаад өглөө 6 цагт очих гэж байгаа үг. Унтсан гэсэн чи юу вэ нэр? Сүнийхээ мартчихсан юм байна шүү дээ. Тэр сүнийхгүй бол болохгүй наа. Юу нэг ачаага бууга дуусцсан. Дараагийн ачаага аваг байгаа. Энэ на нөөстө ойрон гэх мэт нөөл орчт юм хэлэхэд бүгд гар аваг байда тийм ээ.
Энэ одоо бодвол энэ хавьд нь тарака тавьчаад тэр шиг алхаж цаад чек нэг юм шиг байна. Бид хамгийн захтны хавьч тавьчлаа. Энэ уулмартын трак зам хаагаад тавьчиж. За энэ ачаа чинь эндээс авангуудаа 460 майл л л да. Нэг 7 цаг өсч юм яваад Хэсэлван дуулгаад маргааш өглөө 7 цагт Home Depot дээр болно гэсэн. Home Depot бас яг цагтаа. За shipping receiving гэ тийш зацсан баг. Шиг юм болоо. Одоо энэ Home Depot, Costco, Walmart гэхчлэн, Aldi гэхчлэн энэ том том distribution газрууд чинь цаг нь айгүй хатуу байдаг хөөхгүй. Walmart дээр ачаанаас 30 минут гэлээгүй нэг цаг хоцроод очсон хүн дараагийн онгоцоо цагийн хүлээгээр бараг 7 онсон монсон гэдэг тийм яринууд байдаг шүү. Тэгэхээр энэ хүн газруудаас ерөөс хоцорч болохгүй. Тэр чинь нөгөө нэг 7-7 хоногоор скежл цагаа гаргачихдаг. Тэг хэрвээ яг л тэр юунаас хоцрох юм бол тэгэл дараа 7 хоног хүлээхээс цаашгүй. Энд яж махтг иш ороод ирчихээ та. Door 15. Арав 8 дугаар хаалга гэж шаан байна. Дугууга заавал хойшлуулаар айлгч. Төхгүй бол очихгүй шүү л гэж. Яа энэ хаалга хит 10 9 10 11 14 15 гэж. Айд их зүгтлийн Тэр дусч. Сайн нэг жоохон унтаад авлаа. Нэг цаг орчим унтчихв. Тэгсэн чинь хаалга дохшоо цэрэж. Дусчлаа гэдэг. Тарака помпон дээр нь өгчлөө. Гайг байгаа. Хоол авчтнэ. Одоо надад эндээс 5 цагийн газар байна. Яг одоо хөдлөд явбал 9:30 гэж чарах юмсан. Хоол идчихэд 1:00 орчоод тэгэхээр 10:30 11:11 гэж болж байгаа да. Энд үүдэг нэг юм энэтхэг хоолны газар гэдэг юм билээ. Агай гоё гэж сонссон. Гэтэ бүр том газар биш л дээ. Бүр юм жижиг.
Богоон ч их. Зүгээр ийм жижиг ийм газар юм бил. За ийм бол юм. Баро чикен. Тэгээд ийм нантай. Сонгон өгсөйтэй. Энийг би Pepsi юм болов уу гэж авсан чи юу вэ? Thumbs up гэнэ. За юм байна. Тэгээ төсөө аваа зогсож байна. Очих газраас 40 минутын зайтай ирсэн байна. Дугуй хагарсан байна. Дугуй хагараад нэлээ мяарцсан байна. Гэтэл өсөж байна. Яа тийм бэ? Тэнд тийм запас дуугаа. Бензин авчаад ойр хавьд онгорхоо засуучих газар байна уу гээ харъя да. За ойр хавьд онгорхоо газар алга байна. Уг нь энэ ч унтчихад өглөө шт босоод явъя гэж бодож байсан. Тэгэхээр ийм болцсон байгаа юм чинь. Одоо гог нь 36 хам айлгаа байна. Тэгэхээр тэр чигтээ энэ чигээр яваад ачааныхаа орхоо очиж чанаад өглөө 7 цагт өгсөн тоо штэ. Тэрийг өгчөөд тэндээс 5 минутын зайтай нэг цэсрийн газар байна. Очиж хамгийн урднаараа газ өгчөөд тэнд очиод гоо ганцлуулаад тэгээд ажлаа үргэлжлүүлэх гэж бодчихын доо. Энэ нэг юм зогсоол байна. Энэ цаатлын уур авсан дээр очих гэж байгаа тарахнууд энэгээрээ зогссон байгаа байхгүй. Тэгээ миний очих газар болохоор энэ уур авсны цаатлын уур авсан. Тэгээд энд ямар ч байсан амтчд болох юм шиг байна. Одоо энэ яг эргэд орж байна шүү дээ. Яг би ингэж орох шүү дээ. За тэгээд энэ дунд таад өглөө эндээс гарч явах хэрэгтэй. Google дээр харахаар Google Map дээр харахаар нүгээр гарч болдог нэг гац байгаа даа. А болох юм байна л да. Яг энүүгээр хад харагдчихна. Энэ онгорхой өсгөөр гараад яг энэ шиг гараад ирэх болох юм. За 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 ингээ томчилж болох юм байна. За тэгэд өглөө болцъя да. Очихаа өчөд 7 цагаас гэхээр 6:30 гэж хэлсэн ч чек нэгэд тэнгуутаа энэ одоо хурдаа аваасан. Хурдаа авчих юм бол засар дээр хурд очоод
Тэгэхгүй бол одоо эн чинь нөгөө нэг юм төв газар аваад байгаа шүү дээ. Хажуу том хоттой. Тэгэхээр энэ хавар айгүй их олон тарак хэрэгэлдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр засвар дээр ч гэсэн олон тарак очролж явах магадлалтай. Хэрэв оройтод очих юм бол За энэ газар чи чиргүүлээ ингээд салгаж үлдээчээд тэгээ энэ яардныхын ажилт нь өөрөө өөр тарактаа үржээд миний чиргүүлийг хаалган дуурайгаад тэгээд ачааг нь буулгах юм байна. Тэгээд тэр хооронд хүлээж авах хооронд нь би дугуйгаа яваад янзлуулчаад ирдэг юм билүү. Гээд одоо нэг офс руу нурж асуух гээд байж байна. Болно гэх юм бодвол явчаад ирээ. Тэгээд одоо ямар ч юм чиргүүлийн үлдээгээд эндээс хөдлөгч байгаа учраас цапаас дугуйгаа аваад тракныхаа хоонд тавихгүй болохгүй. Натлаас дахиад нэг юмар татахгүй л яг ундаа. За асуучлаа. Би буруу талд трака тавьсан байгаа юм байна. Ер нь бол эсрэг талд нь тавих хэрэгтэй байсан гинэ. Тэнд бахан трака тавьсан байхаа дэш явж тавьсан. За тэгэд миний чиргүүл одоо энд байна шүү дээ. Одоо яг энэ тарагдаж байна. Тэгээд 5 минутаас 20 минутын дотор миний чиргүүлийг аваад хаалган дуухранаа гэдэг чинь. Тэгэнгүүтээ бэлэн болохороо бүр тэр цаана авчиж тавьчих юм байна. Над руу залгаж малахгүй гэсэн. Тэгэхээр нь би өөрө харж агаад очиод юм ах юм байна л да. А тэгээд нөгөө миний дугуй болохгүй болохоо хэлсэн байгаа. Би засуулч дээр болох уу гэдгсэн чинь үүдэн дээр байгаа хамгаалагч тутам бидэг дээр тетрас зөвшөөрөл аваарай гэдэг чинь. Тэгэхээр шууд үүд рүү нёвь. Тэгээд тетрас очиж хэлээд эндээс нэг 13 минутын зайтай нэг засрын газар. Эхлээд тэр л залгаатай. Тэгээд очир очир байхгүй одоо хөрөгдөрэй гэх юм бол шууд яваад дугуйгаа засалчаад ш. Километрэд шүүр. За ингэж тавьж байгаа солилхон дээр хөрхи бас арай л явж байна яа. Хачуугаар нь байгаа юмнуудыг эвдээгүүл байна шүү дээ. Энд дугуйгаа солиод үзчихээ. Эднийд цоо шин гэхдээ хамгийн хямдхан дугуй нь 350 доллар гинэ. Зя дуслаа. Арай л болчихоос. За үн 98 доллар авсан байна. 57 доллар 50 цент нь хуучин дугуйгаар салгаж авах нь гэж байна. 12 доллар нэг парт нь 14 доллар нь хуучин дугуйг нь устгалд оруулахад гинэ. За буцаад явъя да. За хүлээгээд хэж чинь. Өөр таракнууд тэр талаас очиод чиргүүл аваад исэн байхгүй. Тэгэхээр би нөгөө өөр газар руу явчихад ирсэн болохоор минийхийг
Уг нь бол яг энэний ашлах дагуу авшиж тавьдсан юм байна. Тэгээд намайг байхгүй болохоор тийшээ авшиж тавьсан болов уу гэж буугаад алхсан чинь энэ цагаан машин хурж ирээд бити бууж алхаад таа гэдэг чинь. Тэгээ одоо хизээд усах юм боллоо. Авчиж тавьснаас хойш 3 цаг орчим боллоо. Оо энэ ирч. Ганцхан өргөсний тэрэлэр. Бусын дандаа хөөрөө авсан байхгүй. Мөн ээ мөн бэ. За цэвэ да. Энд нэг дөрвөн ширхэг палет үлдсэн байна. Энэ юу юм? Энийг яагаад аваагүй ингээд? Энд тэр хаалгаар нь гаргадгүй. Тэгээд авал авалтаа надад хэрэггүй гэдгсэн чинь. Даргаасаа асуучаад иргээ яваад төглөө. Сайхан зогсоолтой газар байна уу? За энэ очиж чинь 28 градустай мах гэсэн, гахаа мах гэсэн баха. За буулах газар нөгөө нэг алдартай Бронкс. Буулах цаг нь болохоор шүн 3-аас 11 хүртэл гэсэн. Эндээс бол айгүй ойрхон 2 цаг 30 минутын зайтай. Тоссон сан нэ айн очиж. Сама. Ахтар үнтэй биш үү? Костко дэнэс 2 дахин том нь. 3 бэлдүү 4 доллар гэдэг. Тэсн чи эн чи юу вэ? 9 доллар 50 цент гэж чи. За. Бас ч очоогоо гэдэг. Өглөө 4 болж байна. Тэгээ би яг хажууд нь ирээд унтцсан байгаа да. Ийшээг нь эргээд л орлоо. За энэ 8 дугаар хаалга руу хөргөнө. Бас нэлээд зай багтай юм байна. Эхлээд энэ таракнуудын уртуур гарч ирээд тэгээ дараа нь цаашаага зүүн тал руу нэлээд шахажгаад тэгээд ишиг авахна. Хаалга малга онгойлгоч болно. Лацаа өөрө тасалчих болно гэж. Яаж орч юм бэ? Тэч. Чага буулга дууссан ч эндээс гарахд агай хэцүү юм байна. За энэ машин холдлоо. Ой, дайрахч шүү дээ. Энэ машин холдлоо гэсэн ч хэр бол нэлээд саадлаа.
За өглөөний минь Тарака бүр тэр хаан тавьчаад замын хажууд тавьчаад тэгээд өглөөний цай авахгүй явчихна. Тарак ачаага арай авч хамжаагүй байна. Хөөх юм. Лаацнад шүү дээ. Энэ газар ер нь жоохон хөсөлтэй юм аа. Чи бид яасан бэ гэхээр орой би чинь 9 цагийн үед ирээд зогсож байгаа шүү дээ, тий? Яг энтлийн гудамжинд зам дагуу айгүй олон трактор зогсож ирсэн. Тэрнийх нь нэгэнд нь нэг зайнд нь очил зогсоод унтчих жараа. Тэгээд шөнө 4 цагт босоод чагаа өгөх гээд очиход чиргүүл дээр тавьчихсан байсан, лац байхгүй болцсон байсан. Ашгүй нөгөө нэг авж байгаа газрын тэрийг шалгаагүй. Дотгошоо нь бол ороогүй, зүгээр хорлож байгаа юм байлгүй гэж би бодож байна. Лацын зүгээр суухтаа явцсан байгаа байхгүй. Дотор нь угаасаа нэг хэрэггүй. Наталд нь хэрэггүй дөрөн палет малтас яг тэр нь бол тэр чигээрээ. Тэгсэн байна. Сайн бодлох тарака үлдээгээд ирэхдээ хаалга малга төвчээд ирж байгаа шүү дээ. Одоо ширгэлт руугаас авахгүй ч юм байхгүй. Мэдээж ийм аймаг хөдөлгөөнтэй газар юм чинь. Хулгайч мулгайч нар ихтэй л авах. Энийг би өмнө хэлчихсэн шүү дээ. Айгуу том нөгөө чөтөр чинь 30 доллар төлж хаалга руу гейт руу н орж байгаа шүү дээ. Айгуу том тийм хашаатай, хоёр хашаатай байдаг. Нэг нь болохоор ногооных, нөгөө нь болохоор махных гэж байгаа хөөхгүй. Би махных руу нэрс. За тэгин гутаа шинээр бүх таракнууд нөгөө хачаа авчирж байгаа. Таракнуудаа хүлээж аваад очиноудаа бүгнүүлээд. Тэг бодвол өглөө болон өдөр нь энэ чинь Нью-Йорк хотын төвд байгаа шүү дээ. Тэгээд Нью-Йорк хотоор хоолны газар юунуудаараа буцаага түгээдэг, тараадаг юм шиг байна. Тийм болохоор ер нь амар ачаалл өндөрөдөг. За за би ингээд эргээд одоо энэ улсруу баг ирэх нь үү? Ингээд баг орлоо. За нэг юм дууслаа да. Чиргүүлээ холбоотох юм гэсэн чинь зайтай байгаад энэ чиргүүлээ жоохон буулгад юм аа. Сүнэйд байж одоо орт орт сүнэсэнгүү хаан сүнэх вэ? Бороо орчсон газар нойтон байдаг.
Тэр яг пампныханд ойролцоо бол газар мазар амар бохор гэдэг хөх дандаа тос бос тусалцаа. Энэ зүрч тийм үү? За өглөө 6 цаг болчихно. Өчн дээр очиход төтөө шүү дээ. 1 цаг л үлдлээ. Яах вэ? Явах уу, унтах уу? Унтуул 3 цаг унтаад явхад болохоор л юм да, тий. Тэр нүрэ угаачаад өргөжлүүлээд явхаар шийдлээ. Ганцхан цаг юм байна. Нада. Ийм том кофе нисэв. Энэ бодо кофе бол хэзээ ууж дуусна. Зүгээр кофе нэ яхач бит нэ. За ямар ч зүйл явсараад ирлээ. Чекин хийчихэд тэгээд хүлээж ирэх юм бол жоох унтчих. Унтчихээ да. Тахлаа чекин хийтий. Гиснес тэр нөгөө офс нь онгоосон байгаа. Одоо 6 болчих. Сай зогсоод цагийн өмнө зогсоод 6 болчихсон. Тэр нөгөө цагийн зүрүүгээр яг одоо Илино Индиано мужи цаг тэрэс цагийн солигдчихтэй. Сай л халах. Оо. За чек нийчлээ. Төрөөний тэр хаалга биш байсан байна. Бүр наа энэ хаалга болсон байна. За жоохон нааштай л юм ярьлаа. А чиний цаг чинь 2 цагаас юм байна. Өдөр 2 цагаас юм байна. А тэгтээ одоо саяны чек ин хийсэн хүүхэн болвол одоо ингээд буугаад явах гэж байна. Ээлжинд дуусчихээн. Дараагийн ээлжин 7 цагаас эхлэх. Шинэ 41 зүг хаалгах хэрэгтэй шээ. Дараагийн ээлжин 7 цагаас эхлэн тэд нар чамайг буулгах гэж найдаж байна. Ямар ч юм би чамд хаалга өгье. Тэшийг охроод хүлээгээд бичиж гэдэг чинь. Хаалганд охурсан. А гэхдээ энэ ногоон гэрэл нь одоо улаан болохоор буулгаж байгаа гэсэн үг. Тэгээд буцаад ногоон болохоор нь чага буулгаад дууссан гэж үзнэ гэдэг чинь. Тэгээд дотгошоо орж цаас авах юм байна. Тэгэхээр бас 50 унтаж чадахгүй гэсэн үг байна. Одоо 7-оос дараагийн ээлжинд солигдлоо. За тэгээд шууд ачаага буулгаж эхэллээ гэж бодоход нэг 8 цагт нэг сэрүүлэг тавиал, 9 цагт нэг сэрүүлэг тавиал, 10 цагт нэг сэрүүлэг тавиал тэгэл унтъя та. За дараагийн ачаа авах үлээ. Ямар ч байсан энийг өгөөд дууссан. Тэгээд хажууд нэг трак стоп байна. Тишгээ хөдлөө, тэнцээ хөдлөж идэв. За ачаагаа буулгачаа тэгээд өнөөдөр эргээд бүтэн санд гараад явахчаа олдсонгүй. Тэгэхээр буцаад яартан дээр гэрте арих гэж өрөдрлээ. За одоо энэ тарагч хэргүүл нөгөө тарагч хэргүүл хоёрынхаа байрын солиод
тавьчлаа. Тэгээ одоо манай их нар ирж гин гэж байна. Тэгээд гэртээ арилаа. Энэ 7 хоногийн бичлэг ингээд дууслаа. Дараа 7 хоногийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Аа, лайка дараарай. Фоллоу хийгээрэй, subscribe хийгээрэй. Тэг бол цогөл share хий чинь үсттэй. Тэгээд өнөөдөр сүрэлт хийх хэрэгтэй биш үү, тэ? 7 хоног бас л хагас туу сүнэлээ. Яг бүрэн тогтмол яг сүнэж бас чадсангүй. Гэхдээ яг хөө тэгэл ингээл явж л болно гэж тэ. Одоо ч н хэд сүнэтсэн байгаа юм болоо. За ямар ч юусэн. Одоо н хэд сүнэ наа. Цаан тавихгүй.